За хай, миний нэг өдрийн бичлэг тавтай морил. За би усанд орчоод тэгээд нөгөө нэг зааврынхаа дагуу өндөг чанах гээд өндгөө гаргаж байна. Тэгээд гол нь өндөг гэдэг нь уураг авахын тулд байдаг учраас өндөг сайн идэнэ. Хэрэгтэй өндөг бол. Ямар ч нэг дөрвөн өндөг бол чанаад яасан. Одоо ингээд ус руугаа хийж байгаа бас хальт биччихээ. Явах тэгэл хүний л амьдрал юм чинь ингээд биччихлээ. За ингээд ямар ч тач өндгөө чанажгаад чанаад ийдсэн аймар гоё амттай байсан. Бас аймар гоё амттай учраас би хийсэн болохоор яагаад чи надад аймар гоё байсан. Тэгээд тараг гэсэн байсан болохоор надад тараг байгаагүй учраас йогурт идчихсэн. Йогурт идээд тэгээд өндөг нэг нь аймар сонин хагарч хугараад яатсан байхгүй юу. Нэг зөөлхөн мөлхөн гэж л үзүүлээд байгаа шиг л. За тэгээд шууд ингээд хүлэмж рүүгээ гарсан. Тэгээд манай хүлэмж аймар гоё. Би яг одоо хүлэмжин дээрээ байна. Ус авч хүлэмж услах гэж байна. Ингээд сайхан шалбайтал нь усална. Гоё аст. За тэгээ ороод ирсэн чинь аяга таваг овоорсон байсан. Тэгэл би ч хүнсгэлжин юм болохоор ажилдаа ороод угаагаал эхэлсэн байдаг юм аа. За тэгээд үнсгэлжин ийм гоё болгосон. Тэгчээд гадаа гарсан байгаа. За тэгээ манайх гадаанаас савлууртай. Тэгээд савлууран дээрээ ингээд чиллерт суусан. За яг энэ бичлэгэн дээрээ ярьж байгаа боловч би дууг нь хагаад оруулчих, дуу оруулчих гэж бодлоо. За би сагс тоглож байгаад тэгээд энэ нөгөө нэг шийд минь харуулад байгаа нь эндээс шидээд оруулах ёстой, эндээс шидэж оруулах ёстой гэсэн зөвлөгөө байгаа. Уг нь бол өөртөө бол тэгэж амласан байгаа шүү. Тэгээд ерөнхийдөө бол энэ нэг хагархай дотор, энэ нэг толбон дотор гэж ярьсан. Гэхдээ ярихаасаа илүү ингээд дууг нь оруулчвал дээр юм байна гэж би бодоод тэгээ ингээд дууг нь оруулчлаа. Би угаасаа гадаа байсан болохоор жоохон мэдрэмжгүй ярьчихсан байлээ шүү. Уучлаарай. За тэгээд зөндөө сагсцсан. Энэ дээр хэдий богино бичлэг болсон гэсэн ерөөсөө аймар их шидээд ерөөсөө орохгүй байсан, нэг 2 3 л орсон байх. Бараг мянгад ганц удаа гэдэг шиг л юм болсон л доо. Тэгэл тэгээ яах вэ? Тэгээд ингээд шидээлсэн залаад байсан байхгүй би бас залдын юм бэлтгэл бэлтгэл байдаг байх гэж бодсон юм аа. Аа за сайн. За би штэ саяны бичлэг үзсэн байх. Эд бол аймар цөөхөн оруулдаг. Азан дээр бол оруулна. Азан дайрахгүй бол оруулахгүй ерөөсөө шидээд оруулахгүй сая бүр дагуулчлаа бүр шидээ. Бүр ингээд давалцсан. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ зун өөрийгөө ч гашраана, сагсыг ч гашраана, волейболыг ч гашраана. Энэ гашраах юм их байна. Тэгэхээр энэ зун ерөнхийдөө бол аймар их төлөвлөсөн ажлууд ерөнхийдөө бол маш их байгаа. Тэгэхээр ингээд ганцаараа ч юм уу ингээд гоё хувцаснаа. Биш би хувцаснаа дасгал хөдөлгөөн хийхээр хүмүүс ингээд байгаад байдаг байхгүй юу? Хараад байдаг болохоор тэгдэг юм аа. За тэгээд дахиад үйлчлүүлээд тогломоор. Мэдэхгүй тэгээд яхаа мэдээд уулзацгаая. За тэгээ жоохон алцганаж бүжиглж маягласан байгаа шүү. Тоглож дуусаад ороод ирсэн байна. За тэгээд өнөөдөр бичлэгтээ минь хамт байсанд баярлалаа. За би одоо нүүрээ угаачихаад унтах чинь. За тэгээд дэмжиж байвал like, share, subscribe. Баяртай. Маргааш уулзъя..